Тиранозавр Батар үлгэрүүлийн төр музейн нээлт. Би гэртээ ирлээ. Хүндтгэлийн арга хэмжээний ёслолын хоймроо эрхэм зочтойгоо урин залж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга ноён цагаан таныг ёслол хүндтгэлийн хоймроо урин залъя. Улсын хурд засгийн газрын гишүүн, соёл спорт аялал жуулчдын сайд оюун гэрэл. Би Батарын хүлээлт өгөх ажлын хэсгийн дарга Soy sport ai jolchidin dedsed noyun tumun jargat. Nisliin zasig dargin orlogch eng tsingil. Amerikiin ikts ulsaas Mongol ulsad tsuga onts bogod burin irkhid ichin said noyun paper campaign bi tölölögch Kate Spinerig ta bugdikhe umun yasl untigdiin khomro urin zadya. Ingeed en ödriin uil ajilgaag neej ug khil khirkhm untte uurgiig Mongol ulsi yerenkhid ichin tamgiin gazriin darag noyun sagaan tandgiid hilelgej baina. Ki Batarig odo ergulj avchirkhad Одоо оролцсон бүх хүмүүс дахин ч нэг сэтгэлийн талархал хэлье. Өнөөдөр их сайн цаг ирж байна. Монголчууд одоо эдээ мэдэж эргэн усаа хашдаг гэдэг шиг соёлынхоо үеийг өмнө нь алддаг байсан бол одоо эргүүлж авч чаддаг болсон гэдгээ харууллаа. Энэ бол сайн цагийн эхлэлээ. Та нарт хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөө. Тэгээ оюун гэрэл сайдаа бас хэлэх үг бас үлдээхэн зүйтэй байх гэж бодож байна. Миний хувьд үнэхээр сэтгэл догтлон өдөр болж байна. Жилийн өмнө Монгол улсын ерөнхийлөгч рүү уцтаад ерөнхийлөгч Монгол улсын нэг соёлын өв бодлогодох гэж байна гэж мэдээлэл авлаа. Ингээд та ямар нэгэн зүйл хийгээчээ гэдээ ингэж яхаа мэдхгүй гоож байсан. Тэгээ тэр үед Монгол улсын ерөнхийлөгч за биний зүгээс хийж чадах юм бүхнийг хий. Хамгийн түрүүнд би юу хийх ёстой вэ гэхтэн хамгийн түрүүнд энэ үлэг гөрөл бол Монголынх гэдэг мэдгэл гаргаад өгөөч гэж хүсчээсэн. Тэгээд тэр дороо ганцхан цагийн дотор Монгол улсын ерөнхийлөгч дуудлагын худалдаагаар холдогдох байгаа. Үлэг гөрөл бол Монголынх байж болзошгүй учраас дуудлагын худалдааг зогсоож өгнө гэсэн мэдгэлийг ганцхан цагийн дотор гаргаж өгчээсэн. Тэгээд үүнээс хойш бол бүтэн жилийн адал явдал өрнөсөн. Энэ адал явдлыг өнөөдрийн та бүхний үзэх гэж байгаа энэ үзэсгэлэнд дэлгэн үзүүлсэн байгаа. Та бүхэн Ти Батартайгаа уулзахаас гадна Ти Батарыг авчрах адал явдлыг бас танилцах юм аа. Тиранозавр Батарыг олж өлгийн нутагт нь эргүүлэн авчирч Үлэг гөрөлийн төв музейн үндэс суурийг тавьж төм одныхоо хүртэл болгоход үнэтэй хувь нэмэр оруулсан төрийн болоод хувийн хэмжлэн олон байгууллагуудад энэ үйл ажиллагааг зохион байгуулагчдын зүгээс Ти Батарын хүндэт өргөмжлөлийг гардуулах ёслолын ажиллагаа яг энэ цаг мөчид эхлэх гэж байна. Бидний соёл спорт аялалчдын яа Монгол улсын засгийн газрын хүсэлтээр хамгийн эхний өргөмжлөлийг Монгол улсын ерөнхийлөгчид олохоор Монгол улсын ерөнхий сайд зөвшөөрж гарын үсэг зурсан байгаа. Тэгэд ерөнхийлөгч маань сонгуулийн ажилтаа явж байгаа учраас өнөөдөр ерөнхийлөгчийн өргөмжлөлийг энд зарлаад дараа нь одоо сонгуулийнхын ажлыг дууссаны дараа хүлээлгэж өгөх байхаа гэж бодож байна. А яг одоо бол бид нар хамтран ажилласан компаниудтай өргөмжлөлийг гаргах гэж байна. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгчид хандаж бичсэн ерөнхий сайдын гарын үсэгтээ өргөмжлөлтөр бол Монгол улсын соёлын өв Тарбазавр Батарыг нэхэмжлэгч босны ч төлөө энэ үйл ажиллагаанд Монгол улсын хууль яамтын байгууллага Америкийн нэгдсэн улсын хууль яамтын байгууллагад энэ заргыг мэдүүлсны ч төлөө гэсэн ийм одоо өргөмжлөл байгаа. За мөн одоо хамтран ажилласан их олон байгууллагууд байгаа. За ингээд Ти Батарыг их нутагт нь авчирч байрлуулах их үйлсэд хувь нэмэр оруулсан Кореер энэ хүү олдворыг тээвэрлэж Монгол нутагт нь авчирсан Кореер компани төлөөллийг бид та бүгдийн халуун алга ташилтандор ёслол хүндэтгэлийн хоймроо өрн залж байна. Монгол улсаас хууль бусаар гарч Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркт нь дуудлага худалдаагаар худалдаалагдах гэж байсан үндэсний соёлын өнөдөв Тиранозавр Батар Батарын олдворыг эх оронд нь эргүүлэн авчирх үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулан Тээвэрлэгчийн үр бүтээн ажилласан танай хамт олон талархаж энэ хүү Тиранозавр Батар хүндэт өргөмжлөлийг хадгалуулав. Монгол улсын ерөнхий сайд Норвегийн алтан хуйр тээвэр зуучийн үргийг гүйцэтгэсэн Туушин компани. Туушин компани хамт олон төлөөллийг бид ёслол хүндэтгэлийн хоймроо өрн залж байна. Монгол улсаас хууль бусаар гарч Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркт нь дуудлага худалдаагаар худалдаалагдах гэж байсан соёлын үнэтөв Тиранозавр Батарын олдворыг олон нийтэд дэлгэн таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулан төр музейн байраар ханган ажилласан танай хамт олонд талархаж энэ хүү хүндэт өргөмжлөлийг хадгалуулав гэсэн байна. Мөн
даатгагчийн үүргийг гүйцэтгэж энхүү их үйлсэд хувь нэмрээ оруулсан бодит даатгал компани хамт олонны төлөөллийг бид ёсон үнэтгэлийн хамраа ойрон залж байна. Энхүү байрны угсралтын ажлыг гүйцэтгэсэн Синхрод компани хамт олонны төлөөллийг ойрон залъя. Синхрод компани. Заагт өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагааны бас гол эзэн нэг болох эдгээр ихэнх хүндэд хүмүүстэй цөмөрө дахин халуун алга тартаар баярын мэнд хүргье. Баярлалаа та бүхэндээ. Одоо бас нэгэн шагнал гардуулах ёслолын ажиллагаа болох гэж байна. Миний гар дээр Минжин овогт болор цэцгэн Монгол Улсын ерөнхийлөгчийн 2013 оны 4-р сарын 26-ны өдрийн 60-р зардалгаар Алтан гадас одонгоор шагнагдсан тул энэхүү үнэмлэхийг олгов Монгол Улсын ерөнхийлөгч Сахиагийн элбэг дөрж гисэн гайхамшигтай бичгтээ улаан үнэмлэх байна. За ингэж бид микрофоныг цагаан дараа шилжүүлье. За энэ одоо болор цэцэг энэ одоо биен жоохон болооч бэлчээр нь их том манай энэ эмэгтэй байгаа маа доктор палеонтологийн шинжилгээ ухааны доктор Америкийн нэгэн улсад байж байхдаа бас энэ дуудлага худалдаа ботох гэж байгаа бас мэдээд Монгол руу мэдгдсэн. Тэгээд тэр танин мэдхэд бас олон эрдэмтдээ цуг яг Монгол их гэдэг нь нотлоход оролцсон. Дараагаар нь тэр эвлүүлэх цуглуулах бүх ажилд одоо гардан оролцсон ийм эмэгтэй байгаа маа. Тэгээд та бүгдийнхээ өмнөөс одоо болор цэцгтээ одоо баяр хүргээд тэгээд энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигийг одоо уншиж өгөөд сайн уншичлаа. Тэгээд алтан гац одон та бүгдийн өмнө хүндэтгэлтэйгээр гардуулж өгье. Тэгээд болор цэцгтээ баярлалаа. Их амжилт хүсье. Дуусшгүй ариун баялгийн дундаршгүй өлгийн нутаг бидэ химээсэн их найрагч Бигзийн явган хулангийн гайхамшигт мөрүүдээр бид энэхүү шинхэн үзмэрийн нээлтийн ёслолын туузаа хай. Тернозавр Батар маань ийхүү төмөн модны маань хүртээд болж байна. Та бүгдээ тернозавр Батарын төр үдээ хорин дугуйг өрн завэ. За өнөөдрийн энэ үлцээтэй сайхан өдөр өргөн Монгол орны хоон энэ Жанжин Сүх Баатрийнхаа талбай дээр ийм сайхан одоо музей байгуулагдлаа. Тэгээ энэ музей бол гайхалтай одоо том түүхтэй, дэлхийн түүхтэй, тэр дундаа говийн түүхтэй. Би говийн хүн, өмнө говийн хүн. Тэгэхээр манай өмнө говоос одоо олдсон байна. Тэр үнд бас их баярлж байна. Их сайхан нутгаас минь ийм дэлхийн дөрлөгсөн үйл явдал олж байж буцаж ирсэн энэ одоо батаарсан одоо их баярлаж байна. Тэгээд та бүгд усны ингэ сайхан сурталчлах үйл ажиллагаа явуулж байгаад их баярлаж байна. Ингээд олон түмээр одоо энэ сайхан батаар гэдэг энэ үзмөр одоо дэлхийн ч Монголын ч манай хөдөөгийн арав тумны ч сэтгэлийг татсан ийм сайхан үзмөр болж байна гэж бодож байна.